мэндийн хөргий. Чулуулын давхаргын соронзон орон ба оригинал локал магнитод төлөвлөхийн судалгааны өнөөгийн төлөвлөсөн сэдвэр илтгэнэ. Гео соронзон орон за дэлхийн гадарг дээр хэмжигдэж байгаа соронзон орон хэд хэдэн үүс хүртэл орнуудын нийлбэр хэлбэрээр бүрдэгддэг. За энэ нийлбэр орныг бол гео соронзон орон гэдэг. За гео соронзон орныг бол доорх байдлаар бол задлж бичиж болдог. За энэ нийлбэрийн одоо том юм гэшүүн бол дэлхийн дотоод цөмд үүсэх одоо хүчтэй төл диполийн соронзон орон. Өөрөөр хэлэх юм бол одоо гео соронзон орныг одоо үүсгдэг одоо гол одоо үндсэн орон юм аа. За бидний хэрэгэлдэг одоо ложингийн зөв бол одоо энэ орны хойд чиглэлийг заадаг байна нэ. За жижиг юм бол одоо тухайн одоо үндсэн орны вариац одоо буюу одоо индукц орон гэж нэрлэгдэв. За мөн одоо зорн зорны өртөвчтэй вариац буюу одоо эрний хөвсөлт болон орон шилжилтийн одоо энэ үзгэлтлүүдийг энэ жижиг юм гişүнд хамруулан авч үздэг байна нэ. За би жижиг би гэсэн гişүн бол одоо дэлхийгээс гадна үүс өртөө орнууд орнуудын нийлбэр болон тэдгэрийн вариацууд. За үүнд бол одоо цэнгт мандал одоо соронзон мандал болон гари хорондын соронзоорны нөлөөллүүдийг авч үзнэ. За сүүлийн A гэсэн гişүн бол одоо чулуулах давхрын соронзон орон. Одоо за цаашд бол энэ орны талаар ярина. За чулуулах давхрын соронзон орон. За чулуулах давхрагдах соронзон фиро соронзон элементүүдийн агуулмж ихтэй цаг үе цаг нь одоо соронзоорн үүсгдэг. Энд үүсч байгаа соронзон орныг бол одоо дэлхийн чулуулах давхрын соронзон орон гэж нэрлэдэг байна. За энэ мэнглэв үйлэг системээс харахад бол төмөр, кабалт, никл гэсэн одоо энэ элементүүд, феро соронзон элементүүд бол одоо тухайн одоо үе давхрах энэ чулуулагт бол одоо өндөр найрлагатай байдаг байх нэ. За тэр найрлагатай чулуулаг маань өөрөө бол одоо чулуулаг давхрын соронзон орныг үүсгэдэг байна. За бид нар энэ судалгааны ажлын хүрээнд одоо дараах зорилтуудыг төвсөн байгаа. За нэгт бол одоо чулуулаг давхрын соронзон орныг үүсгэхийн доод зааг болох Курицгийн гүнийг үнэлэх. За Курицгийн гүний утгуудаар дэлхийн гадаргаа нэвтрэх дулааны орцлыг тооцоолох. За дараагийнх нь Кури эзотерм гадар болон дулааны орцлын төгөлтийг зурлах гэсэн юм зорилтуудыг тавьсан. За дэлхийн температур гадаргаас цөмрөг өсдөг ба чулуулгын температур 580 градус Цельсийс орчим болоход бол чулуулах феро соронзон төлөвт байсан чулуулаг бол фара соронзон төлөвт шилжих одоо процесс явагддаг. За энэ фазын шилжилтийн цэгийг бол Курицэ гэж нэрлэдэг. За эн цэг бол одоо чулуулаг давхаргын соронзон орон үүсгэхийн одоо доод цаг одоо ёроолыг илэрхийлдэг. За энэ цэгээс доошоо бол одоо фиро соронзон агуулмтай агуулмжтай одоо бодис бол үндсэндээ байхгүй бүгд одоо фара соронзон төлөв рүү шилжсэн байх нь шилжнэ гэж үздэг байх нь. За энэ зургийн дээр бол дэлхийн гадаргаас одоо дэлхийн цөм рүү одоо дэлхийн дотоод дулааны одоо мөрийг үзүүлсэн байна. За энэ дэлхийн одоо цөм рүү 6000 градус Цельс хүртгээ гэж ингэ загварчилсан байдаг. За энэ зургийн дээр болоод бидний тодорхойлох болгоод Курицэг гэдэг маань одоо дэлхийн газрын гүнд одоо ямар хэлбэрчдэг юм бэ гэдгийг үзүүлж байгаа юм. За энд Мохо цагийн төлөө ихэд одоо энэ Мохогоос дээгүүр одоо улаан тасархай шугамар бол одоо Курицэгийн структурыг төрсөлсөн байна. За судалгааны талбай. Бид энэ судалгааны ажлын хүрээнд одоо Улаанбаатар хотод орчимд 100 цагийн одоо соронзоорны мэдээллийг ашигласан байж байгаа. За Улаанбаатар хотын баруун бүс бол одоо 40 км квадрат, зүүн бүс бол одоо 35-25 км квадратыг талбайг сонгосон. За Улаанбаатар хотын баруун тал 64 цаг, за зүүн талд 36 цаг хоорондоо 5 км байхаар одоо торлож одоо хэмжилтийг гүйцэтгэсэн. За хэмжилтийг бол одоо бүгд хадгалт улсын одоо геобитгийн хүрээлэнгийн судлаач нар болон одоо манай судлаач нарын хамтарсан баг хийж гүйцэтгэж байсан. За судалгаанд ашигласан одоо багчуудын дорсон байна. За G856E зэрэг магнитометр ашигласан. За гео соронзоорны бүрэн хүчлийн утгыг нэг цаг дээр 120 нийтдээ 12,000 утгын мэдээллийг одоо энэ судалгааны ажилд ашигласан. За энэ боловсруулалтын одоо схемийг оруулсан байна. За эхлээд одоо хэмжилтийн дата одоо хэмжилтийн дата аавн та дараа нь бол бидний багж одоо олон үүсгчтэй одоо орнуудын нийлбэр хэлбэрээр бичдэг учраас одоо бид нар чулуулаг давхрын соронзон орны утгыг бол ялгаж авдаг. За ялгахтаа бол бас хэрэглэдэг олон стандарт аргууд байдаг. Одоо жишээ нь одоо хөрөл тогоод 5-7 хэмжээний байнгын ажиллагаатай станцуудынхаа мэдээллийг ашиглан за мөн одоо олон улсын утас загваруудыг ашигладаг байж байгаа. За ялгаж авсан орны соронзон орны утгууд дээрээ бол одоо бид бүхэн
хоёр хэмжээс тасралтай бүрээ хувиргалт хийнэ. За бүрээ хувиргалт хийгээд одоо логарифм power spectrum юм боيو одоо энерги нэгтийн спектрийн анализаар одоо Курицгийн гүний утгуудыг гаргаж авдаг байгаа. За Курицгийн гүний утгуудаараа одоо Кури эзотерик гадаргуу төрсөлж болдог. За мөн Курицгийн гүний утгуудаараа одоо Курицгээс одоо дэлхийн гадарх хүртэлх одоо дулааны одоо градиентийн агаар бол одоо дулааны урсгалын төвлөлтийг тодорхойлж болдог байна. За энд Улаанбаатар хот төрчмийн одоо хоёр талбарт харгалзах Кури эзотерик гадаргын зургийг үзүүлсэн байна. Улаанбаатар хот төрчмийн Улаанбаатарын хотын одоо баруун талын талбайд бол одоо 27-32 км-ийн гүнд, за зүүн талын 25-35 км гэдэг талбайд бол Курицгийн гүний утга бол одоо 30.2-30.6 км-ийн гүнд байна. За тэгээд Кури эзотерик гадарг байгуулахад бол гадаргуу байгуулахад бол одоо иймэрхүү хэлбэртэйгээр одоо ийм гүний гүнд байх юм аа гэдэг юм уу гэж үзүүлж байна. За Курицгийн гүний утгуудаараа бид бүхэн одоо дулааны градиентийн аргаар дулааны урсгалыг тодорхойлдог. За энд бол Улаанбаатарын баруун талын талбайд 46-51.5 милливатт метр квадрат. За зүүн талдаа бол 45-48 милливатт метр квадрат гэсэн юм үр дүн гаргасан байна. За дэлхийн бол дотоод энерги геологийн идэвхтэй одоо үзэгдлүүдийн бол мас бол нэлийн ихэр алддаг. Одоо жишээ нь бол галтуул хэлбэрэхэд бол дулааны энерги нэлийн алтна, сайн алтна. За мөн газар хөдлөл бол болон босоод геологийн идэвхтэй үзэгдлийн бол мас бол одоо дулаан алддаг байна нэ. За бидний энэ үзүүлж байгаа үр дүн бол одоо байнгын одоо тасралтгүй одоо тодорхой хэмжээний дулааны урсгал байдлаар бол дэлхийн гадагш байгаа дулаан алдаж идэг юм аа гэдэг алдаж идэг энэ үзэгдлийг одоо соронзон орны дата мэдээлэл ашиглаад тодорхойлж болж байгаа энэ авыг бас бид хүмүүнд зөвлөж байгаа юм аа. За дараагийн сэдв бол регионал ба локал магнитод төлөвлөрийн судалгаа. За дэлхийн гүний үе давхаргын цагтгаан дамжуулах чадварын төвлөлтийг тодорхойлох геоцгийн нэг арга бол одоо магнитод төлөвлөрийн арга гэдэг. За магнитод төлөвлөрийн аргын сүүлийн үед одоо геотермал орны судалгаанд өргөн ашиглаж байгаа. Байгаа үед одоо цагтгаан дамжуулах чадвар нь хагарал гүний хагарал шингэний агууламж эвдрэл гих мэт геотермал сангийн түлхүүр параметроос ихээхэн хамардаг байна маа. За мөн уг аргыг бол босоод ашигт малтмлын хайгуулж ашигласаар байна аа. За одон горон геологийн хүрээлэн, за цэвэрхэн технологийн хүрээлэн, Мюнстрих сургуулийн одоо хамтарсан одоо хангаан нурууны гүний бүтцийн судалгааг магнитод төлөвлөрийн аргаар тодорхойлох одоо судалгааны ажил бол 2016 онд анх эхэлсэн. За энэ зурагт бол одоо энэ судалгааны хэрийн хэмжилтийн явах гэж байгаа одоо гурван хүрээлэнгийн төлөвлөл багийн гишүүдэнд харагдаж байна. За бид нар бол одоо гурван баг болоод одоо хангаан нурууны одоо магнитод төлөвлөрийн судалгааны ажил эхэлж байсан 2016 онд. За энд бол одоо хангаан нурууны магнитод төлөвлөрийн судалгааны мэдээлэл авсан цэгүүдийг одоо ингээд харуулж байна. Хангаан нуруу одоо бүтэн бүрхсэн зүгээр тарагч байна. За хар цэвэр бол одоо магнитод төлөвлөрийн станц, одоо цагаан цэвэр бол төлөвлөрийн станцыг үзүүлсэн байна. За магнитод төлөвлөрийн станц хоорондоо 50 км, одоо энэ харуул хоорондоо 50 км. За дунд нь бол дунд зайнд нь бол одоо төлөвлөрийн станцыг бол 5-10 км одоо суулгаж одоо энэ үндсэндээ одоо энэ гурван урт профилийн хэмжилтийг бид нар бол хийсэн байж байгаа. За энэ профилийн урт бол одоо 500 км. Одоо энэ бол хамгийн урт нь 600 км. Ама. За энд хангаан нуруунд магнитод төлөвлөрийн одоо зарим үр дүнгуудаас үзүүлнэ. За энэ бол одоо энд энэ зурганаас харагдаж байгаа нь L2000 гэдэг одоо энэ шугамын дагуу одоо шугамын одоо цэцэлтийг үзүүлж байна. За энэ бол одоо цахилгаан эсэргүүцлийн хоёр хэмжээст загварыг үзүүлж байна. За энэ дээр бол одоо өндөршлийн зургийг үзүүлсэн байна. За энэ TS гэдэг нь цэцэрлэг хотыг одоо энэ Баянгарын мөрийг илэрхийлж байгаа. За хангаан руу Алтай. За энэ шар цэгүүд бол хангаан руу байрлах халуун усны идэрц бүхий талбай уу одоо халуун усны агшинуудыг байрлах зам. За энэ бол одоо галт уулын бүсийг зааж байгаа энэ тасархай хөх шугамар. За энэ C1 чандрын одоо энэ хөх тод
амьдралын бүхий одоо хангаан руны одоо суурь чулуулгыг илтгэн. За энэ F2 бол одоо дамжуулагч чадвар маш өндөртэй энэ талбайг үзүүлж байгаа. Энэ бол одоо хангаан өнө тагарал буюу гэж хэлдэг. За энэ одоо Баянгорын одоо минерал биелт гэж байдаг. Одоо эрдэсийн бүслүүр мөн энд харагддаг байгаа яг энд. За энэ F2 төр бол одоо богтын хагарал, одоо F3 төр булны хагарал. За энэ C3 төр бол одоо цахилгаан дамжуулалт чадвар тун эсвэл цахилгаан эсвэл маш багатай юм бүсэл одоо атмосферийн одоо хөлийг зааж байна. За энэ атмосфер хангаан друуны яг доор нь харалдаа доор гэдэг юм уу, одоо харалдаа доор нь бол атмосферийн одоо өргөлт ажиглагддаг. За энэ бол одоо 120 км-с 80 км руу өргөцсөн юм өргөлт ажиглагддаг байна нэ. За энэ C2 гэсэн талбай дээр бол үндсэндээ бас цахилгаан эсвэл маш сул. За C2 B дээр бас маш сул одоо ийм зүтгэлүүдийг харж байна. За энд хангаан нурууны судалгааны оо гурван хэмжээс цахилгаан эсвэлслийн загварыг энд үзүүлж байна. За энэ хар хөх бол оо хангаан нурууны доотлын суурь чулуулгыг илтгэн. За энэ сар улаан нараар ингэж харагдж байгаа бүсэл одоо хангаан өмнө тагарал буюу одоо Баянгорын минерал биелтийг хэлж байгаа минерал биелтийг үзүүлнэ. За энд гүнээс одоо энэ лавийн урсгалыг үзүүлж байгаа. За лавийн урсгал одоо хамгийн максимум утга авсан цэгийг үл энэ татц зөөмөж харуулж байна. За энэ энэ цэгийг одоо харгалзуулаад үзэхэд бол одоо орхны хөндөд тарж байгаа маа. За мөн энэ лавийн урсгал өргөцсөн юм бүстэл одоо хангаан нурууны аршааны илэрц бүхий тал газрууд бол хамрагдж байгаа. Жишээ нь одоо цэнхэрийн халуун арш одоо энд байж байна. Энэ харагдаж байна. За тэгээд энүүдээс үр дүнгуудээс бол одоо дараагийн локал талбайн судалгаа хийх одоо санаачлага одоо эзэнтэй гарсан гэж хэлж болно. За тэгээд орхны хөндөд одоо магмын өргөлт хамгийн их байгаа хэдий ч одоо геотермал энергийн магнитод тэлүрхийн судалгааг явуулахар бол одоо Арангай аймгийн Цинхэр, Бор тал, Гялгар зэрэг халуун аршин халуун усны ил хэлтэртэй талбайг сонгосон. Энэ сонгохтой бол одоо дараах одоо үндслүүдийг бас авч үзсэн байж байгаа. Хэрвээ бид одоо халуун усны илэрц олох юм бол одоо Сүм Сүрэн аймаг ч юм уу аймаг Сүм Сүрэнг одоо халаах одоо болж байгаа одоо цахилгааны дулааны шийдэх тийм дулааны энергийг хангах тийм зорилт төвсөн байгаа нэгдүгээр. За хоёрдугаар нь одоо газар дээрээ халуун усны илэрцүүд буюу одоо аршаануудтай мөн доороос магмын одоо өргөлтөд бүст харагддаг. За гуравдугаарт бол одоо энэ өмнө нь геохим өрн болон бусад олон төрлийн судалгаа энэ бүс нутгад нэлээ явагдсан. За тийм учраас одоо энэ судалгааны нэлийн сайн баазтай гэсэн үндслээр бас энэ талбар сонгосон байж байгаа. За энэ зурган дээр бол цэнхэрийн халуун усны аршааныг харуулж байна. За манай судлаачд нарын өөрснөө хэмжсэн хэмжилтээр бол 83.9 градус Цельсийн дулаан одоо гардаг байнгын гарч байгаа юм халуун аршаан байгаа. За ойролцоох нь Бортал, Гялгар уут нь одоо энэ дээр хүрэхгүй одоо температурын хувьд. За тэгээд одоо Швейцар Монголын хамтарсан одоо юм судалгааны төслийн баг бол одоо төсөл хэрэгжүүлэхээр болсон. За энэ хамтарсан төслийн одоо гишүүдийн бол дээр үзүүлсэн байж байна. За одоо өдөртөгчаар одоо доктор Самрох гэж одоо энэ Швейцарын судлаач байгаа юм. За Монгол хэлний өдөртөгчаар одоо Одоорнгийн физикийн хүрээлэгийн захирал одоо академич Тэмбэрл. За багийн гишүүдэр бол одоо профессор Алексей Кувшинов, за Мартин Саар, за мөн Одоорнгийн хүрээлэгийн гэрчмшигний ажилтан одоо Лондон судлалын салбарын эрхлэгч Цэгмэд. За доктор Александр Грайвер. За энэ одоо энэ тухай яг энэ төслийн одоо үндсэн судлаач одоо манай Одоорнгийн хүрээлэгийн гэрчмшигний ажилтан, залуу ажилтан одоогоор бол одоо Швейцарын технологийн хүрээлэнгийн докторант Батмагна. За энэ хим технологийн хүрээлэнгийн доктор одоо халуун оюун цэцэгч доктор оюун цэцэгч юм байна. За одоо энэ халуун уснуудын халуун аршаануудын одоо
геохимийн судалгаа, геохимийн судалгаа хийдэг. За энэ бол сэргээрт эрчим хүчний үндэсний төвийн инженер профессор болон миний хэвлэсэн юм. Бүгдтэй 2019 онд энэ төслийг хэрэгжүүлэхээр болсон. 19 оноос хэрэгжүүлж байгаамаа. За энэ төсөл одоо шинжлэх ухааны үндэслэлтэйгээр одоо геотермал энерги нөөцийг тодорхойлох, арга зүй төвтрүүлэх, газрын гүний дулааны үйлдвэрлэлийг хэрэглээнд хүргэхэд дэмжлэх зорилгоо. Арангай ангийн Цинхэр борт бол гялгар зэрэг халуун хашуунуудыг хамруулсан 30 хэрцгэнд 35 км квадрат талбайд монитор хийдвэрхийн судалгааг явуулж байгаа. За төслийн зорилго бол одоо судалж буй талбайн гүний дулааны 3 хэмжээст төгөлтийг тодорхойлох, за геотерми энергийн нөөцийн үнэлгээ хийх, одоо үүсгэрүүдийг одоо илрүүлэх зэрэгт багшна. За уг төсөл нь одоо нэгдсэн үндэсний байгууллагын доктортой хөгжлөх хөгжлийн зорилт 2030 гэсэн хөтөлбөр тусгагдсан 17 чиглэлийн 6 зорилтыг дэмждэг. За эдгээрийг дүрдэх юм бол эрүүл мэндийг дэмжих, чанартай боловсролыг дэмжих, сэргийлт хэчим хүчийг нэвтрүүлэх, за инновац болсон инновац болон дэд бүтцийг хөгжүүлэх, ээлтэй хот иргэдийн оролцоог дэмжих, за уур амьсгалын өөрчлөлтийн үр нөлөө багасгах зэрэг 6 чиглэл багтдаг байна. За тэгээ энд бол одоо манай судалгааны талбайн оргсон байна. Одоо энэ шараар дунд байгаа шар бол одоо Цэнгэрийн халуун хашаа, энэ бол Гялгарын халуун хашаа, энэ бол Бор толгойн халуун хашаа. За 2019-аас 2020 онуудад гүйцэтгсэн манитад хэлбэрийн хэмжилтийг, за энэ олон янз гин цэгүүд бол одоо бүгдээрээ одоо манитад хэлбэрх болон одоо дан хэлбэрх станцуудын байрлуудыг зааж байна. За ингээд бол нийтдээ одоогийн байдлаар бол 0-0.1 км-ийн зайтайгаар энэ цэгүүд хооронд 316 км-ийг бүрдэн гад байна. За 2020 онд бол одоо одоор ингээд хэсгийн хүрээлэнгийн одоо сейсмолог, гравиметр, сорондын судлалын салбарын судлаачид одоо уг толбайт одоо геофизикийн судалгаа хийж гүйцэтгсэн. За энэ зургийн дээр бол одоо сейсмологийн багийнхан маань одоо сейсмик станц байрлуулчаад байж байгаа зургийг оруулсан байна. За судалгааны талбайд одоо ажиллаж байгаа одоо сейсмологийн станцуудын байрлалыг одоо энэ шар 300-аар зулсан байна. За гравиметрийн баг одоо тухайн одоо талбайд ажилласан судалгааны талбайд. За энд бол одоо орон гүйцэтгэлийн хүрээлэн эрдэмшийн ажилтан буян тогтох ахлагчтай гравиметрийн судалгааны баг энэ хэмжилт хийсэн талбай улам зарим өөрчлөлтөө үрдэнгүүдийг оруулжээ. За сорон зорны хэмжилт судалгааны багийн зургийг бас оруулсан байна. Доктор зэгний тахлагчтай. За мөн зарим үрдөнгөнд оруулжээ. За уг судалгааны өнөөгийн төлөв байдлын талаар одоо дөрөвн. За энд бол одоо 2019-2020 оны хэрийн судалгааны ажлын үрдөнгөөр гаргасан одоо зэгний судалгааны талбайн анхдагч одоо 3D цахилгаан дамжуулах чадварын загварыг үзүүлж байна. За ингэхэд бол одоо гялгар бор толгийн харьшаа нараас одоо зүүн тишээ босоо чиглэлийн одоо юм босоо чиглэлийн юм дамжуулагч ажиллаж байна гэж үзэж байгаа. За энэ тод хар хөхөн бол одоо ангийн руу нэг одоо цоч чулуулаг буюу одоо өрд кемрийн блок гэж ирдэг. Тэгээд тэрийг илтгэн. За энэ загварыг бол одоо манай төслийн үндсэн судлаач одоо докторант Батмагнай маань гасан байж байгаа. За мөн одоо за баруун хойноос зүүн урд чиглэлийн төсөлтийг одоо халуун цэгрийн халуун шинэ яг одоо хариулаад одоо огтлоод одоо ингэ төсөн төсөлтийн зурглалыг үзүүлж байна. За цэгрийн халуун шинэ энд байж байна. За энэ хар хөхөл нөөдөг сөөр чулуулаг маань одоо маш хүчтэй өсөргүй одоо маш энэ төрөс үзэлтэй чулуулаг. За гэтэл бол одоо цэгрийн халууснаас бол одоо баруун хойд чиглэлд одоо босоо чиглэлд маш хүчтэй юм дамжуулалт илэрч байна гэж манай үзэж байгаа. Дамжуулагч илэрч байна. За яг харалтаа одоо цэгрийн халуусны харалтаа доор бол одоо шууд дамжуулагч илэрхгүй байна гэж үзэж байгаа юм аа. За Цэнхэр бор тол гялгарын алшаануудын чанх доороос дамжуулагч ажиллагаагүйч одоо тэдгэрийн ойролцоо 2 ширхэг одоо босоо чиглэлийн дамжуулагчид ажиллаж байна одоогийн байдлаар. За тэгээ нийтдээ хийсэн 316 цэгийн хэмжилтийн утгаар бол утгуудыг ашиглаад
шинэ гурван хэмжээст манита төлөвлөрийн загварыг хийх. За манита төлөвлөрийн загварыг судалгаа хийгдэж би одоо геофизикийн судалгаа, одоо геохими анализуудыг нэгтгэн босруулан үр дүн гаргахаар бол одоо төслийн үндсэн судлаач одоо ETH буюу Швейцарийн технологийн хөрөлөнгийн докторант Батмагна болон төслийн үдирдэгч доктор Фридмин Самрок болон бусад багийн судлаачдад ажиллаж байна. За анхаарал хандуулсанд баярлалаа.